Ардсан нам дотор арай өөр үйлдэлээ хөдөлгөрнөж байна. Монгол дахь ардчлалд хангалтгүй дүн тавьж байгаа ардсан намынхан намын удирдлагадаа шүүмжлэлтэй хандаж байна. Ардсан намын удирдлага ард түмнээс уучлалт гуйсан тэр өдрөөс эхлэн энэ маргаан гарсаар эцэстээ хэвлэлийг нь тандах түрээд байна. 2008 оноос эхлэн олон улсын ардчлалын өдрийг дэлхийн нийтээр тэмдэглэх болжээ. Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий ассамблейн шийдвэрээр жил бүрийн 9-р сарын 15-ны өдөр ардчлалын засаглалын үндсэнийг тодорхойлох болсон байна. Харин энэхүү өдрийг Монгол улс өнгөрсөн жилээс л эхлэн тэмдэглэх болж, Монгол дахь ардчлалын алдаа оног дүүнэх болжээ. Монголын ардчлал нь 20 нас хүрсэн боловч бүрэн утгаараа төлөвшөж чадаагүй гэж нийслэлийн ардчлал намын дарга улсын хурлын гишүүн Эрдэнэ дүгнж байгаагаа хэллээ. Тэрээр үнийг тайлбарлахдаа Монголд хэд зүүний үзэл газар авч улс төрийн хариуцлага хүлээдэггүй хамтарсан засан газар ажиллах болсноор олох цөөхөн ялгаа алга болж ардчлал замбрахад хүрч байна гэж дүгнж байгаа юм байна. Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж ирсэн цахиагийн хэлбэрээр анх удаа Монголын ард түмнээс уучлалт гуйж энэ одоо цагаатгалын ажлыг бол эхлүүлсэн. Энэ цагаас хойш бол Монголын одоо түүхэнд дахин одоо хилмэдүүлтийн хар сүдэр бол арилаагүй гэдэг бол хамгийн одоо сүүлийн бодис бол 2008 оны 7 сарын 1-ний үйл явдал бол нотолж байгаа. Энэ өдөр 5 сайхан одоо залууг амь насыг бүрэл гэж 900 гаруй одоо залуучуудыг барьж хорж ирүүдэнд хамлж одоо хил сэргээр одоо ял толгой шоронд явуулсан. Энийний өнөөдөр хохирол гим бурууг хинч одоо хариуцаагүй. 5 хоногийн өмнө буюу хилмэгдэсний дурсахлыг хүндэтгэх өдөр арчсан намын дараа алтан хуйг ард түмнээсээ уурчлалт гуйсныг нийслэлийн арчсан нам эрс эсэргүүцэж мэдэгдэл гаргасныг ноён Эрдэнэ хэвлэлийнхэнд уншиж танилцуулсан юм а. Хилмэглэлийг зохион байгуулсан нам нь уурчлалт гуйаагүй байхад түүхэндээ хэнийг ч хилмэгдүүлж байгаагүй арчсан нам яахаараа уурчлалт гуйх ёстой юм бэ гэсэн асуултыг тэрээр тавьж байгаа юм байна. Тэрчлэн арчсан нам хүчтэй сөрөг хүчин байж эрх баригч намд хяналт тавих ёстой байтал өвөрт нь гүгээд орчихсан байгаа нь арчлалыг өвчлүүлж байна гэж үзэж байгаа юм байна. Харин улсын хурлын арчсан намын гишүүн Эрдэнэ Батуул хэвлэлээр муудалцж байгаа нь тус намыг хоёр хуваагдах эхлэл болсон гэж зарим хүмүүс үзэж байгаа. Энэ асуудал дээр Эрдэнэ гишүүн дараах тайлбарыг өгч байна. Арс намыг хуваагдаасаа гэж хүсэж байгаа улс төрийн өчн одоо бүлэг хэсэг хүмүүс бол тэр тэргүй байдаг тий. А тэдний одоо тэр хүсэж байгаа шиг арс нам агарч бутраад байгаа зүйл өнөдөр байхгүй. За Батуул гишүүний хувьд бол тодорхой хэсэг бүлгийн захиалга гарч юм уус хувийнхаа үзэл бодлоор асуудалд тандсан байх гэж би бодож байгаа. Тэр хүний одоо үнэлж дүгнж байгаа шиг тийм асуудал байхгүй. Зарцуучны албаа бол хууль ёсны одоо хуулийн хүрээнд байгуулагдсан төрийн бус байгууллага. Тэр төрийн бус байгууллагынхаа хүрээнд л үйл ажиллагаа явуулж байгаа. Тэрнээс ямар нэгэн одоо арсан нам ч юм уу хин нэгэн лөө дайрч тогтсон үйл ажиллагаа арцуучны албаноос өнөөдрийг хүртэл албаасаар хийгээгүй байгаа гэдэг тавх мэдж байгаа. Улсын хурлах арчсан намын хэсэг гишүүд арчсан хүчний холбоог байгуулан намынхаа удирдлагад шүүмжлэлтэй хандх болсон. Гэвч энэ нь арчсан нам хоёр хуваагдсан гэсэн үг биш. Арчсан хүчний холбоо нь арчсан намын аль нэгэн фракц жигүрэнч биш. Намаасаа тусдаа төрийн бус байгуулга учраас альва асуудал заавал нэгдмэл байр суурьтай байх албагүй гэж Эрдэнэ гишүүн хэлж байгаа юм а. Нөгөө талаар арчсан хүчний холбоо нь хамтарсан засгийн газарт сайдын судал горилж зөрүүд улс төр хийж байна гэсэн яриг эрс нисаж байгаагаа тэрээр мэдгэлээ. Арчсан намын гүйцэтгэх зөвлөл өнгөрсөн хагас жилийн хугацаанд нэг чуда хуралдаагүй учраас ойрын үед хуралдуулах шаардлагыг тавьж мөн үндсийн зөвлөлд хорогч гисэн хуралдуулах нь зүйтэй гэж үзэж байгаа юм байна.